сайн байна та. Хүргэлтүү. Тий, хүргэлтээ. За. Яасан байхаа? Танаа энд одоо байр ямар үнэтэй юм? Та сонирхоод байгаа юм уу? Өнгөөгөөс харчихгүй дөө та. Би чамаас асуусан болохоос ямар өнгөө ороод хараад би өөрөө ч харчих шүү дээ. Бас нохоо мохоо тийч. За. Танаа энэ дутаа хэр вэ? Утааны зөрн бараг байдгүй шүү дээ. Манюусан дээр дутаан давгаартай. Та нарын нэнгэр утаагүй амьдрал аа. За хэд гарсан бол хаа? 85-ыг л шилжүүлчихгүй дөө. Юу яриад байгаа юм бэ хаа? Хүргэлч 20 мянга байдаг юм уу? Би нааш ирэх гэж бас нэлээд урт замыг тууллаа шүү дээ. Ядаж 40-ыг хийх юм биш үү? Та нарын хувьд бол 40 мянга юу ч биш үстэй. Хошноо арчлаа юмстэй. Хүш яагаад байгаа юм бэ? Яагаад та эмгтүүнийг дэрлэхэд байгаа юм бэ? Энэ гөлөгч одоо ямар үнэтэй байгаа вэ? Нийлэн үнэтэй юу? Манай хаашаанд нэг торж өгөх чах нэг банкар байна. Тэр бол энийг урд тастал идэх байх. За ихэд болсон бэ? Тэр дээр нэг 5000 төгрөг нэмээд өгч ямар хэцүү юм бэ таа ч одоо. 25 ичгүй дөө. За явцсан шүү. За. Хүш яагаад байгаа юм бэ та? Яагаад эмгтүүн дэрлэхэд байгаа юм бэ? Яасан бэ? Сайн байна уу? Хүргэлтээс явж ийсэн. Баяртай байна да. Бано. За би гадаа чи ирчлээ гарч ирээ авчих уу? Чи заавал оруулах гээд байгаа юм уу? Хүүхдээ өргөлдөөсөн би бол анханаас л авахгүй байсан юм да. Хүшин дэлгүүр харагдаж штэ. Би ийшээ ороод үлдээчихөө. Чи тэгээ бууга авчихоо. Чи заавал оруулах гээд. За. Хүш надад нэг санаа төрлөө. Би лифтэн тавиад конопичин дараад давхарлуу чи явуулчих. Чи тэгээ бууж ирээ авчихоо. Хин лав гэжтэй толбон нохоо 100-аад аваад явчих гэжтэй. Заавал За би 14-нд бас гараад ирлээ. Хаалга нэгэрээ. Онгорхоо байгаа. Жонгорхоо алга байхгүй л юм да. Юу би болоо явчих чинь. Би 60 доллар орж ирсэн шүү дээ. Би тийг аад ногоо бэд ногоо байгаа юм уу? Ямар тоглоомтой би. Наадах тодорхой хэлээ л дээ. Энэ юм захиал сайл хүн үү? Тийм. Ингээл хэлчихгүй дээ бүр хүн төөрүүлээ ячих юм шивэр. 67-гийн А, Б гэж юу цагаан толгой шиг юм олон юм яриад байгаа юм байна. Би нэраа хөвгттэй байгаа байхгүй юу? Унтчих тал гараад ирнэ үстэй ч. Хүргэлтийн ажилд маждаг битий нэг дээрлэж харцдаг мэдүү. Гэрт нэг ихнэр дээрлэхүүл. Энд дэж нэг хүргэлтийн хүүхэн дээрлэхүүл. Мөг түрэг яш шилжүүлчих юм аа. Машин ачих гэдэг зам даваа тавьчихсан. Манай таны дунд сэрчлээ би та надад мессеж би араас нь шилжүүлчихээ. Гэхдээ одоо хийвээ та нар шиг юмуудыг мэдэн штэ би. За тансны яг хүүхдүүлээд ингээд. За 54 тэгдэг. Төгсгөл нь юу лээ? Нэг айбан чи юу лээ нэг ийм эргүү юм гараад чи юу лээ? 750 билүү юу лээ? Хүүхдүүлээд байна. Байж орсон мөн хараах. За хүүхдүүлээд гэдэг. Зүгээрээ хүүхд өөлжтэй нэг майлж ээж мал өөлж ээж хүн бидээс дата яач. За орсон мэн. За баярлаа хаа. Сайн байна. Захи. За хөргөлцөө хавъя. Энэ нөгөө сүү тарган. За баярлалаа. Сүү тарга. Өнөөдрийн шинэ шүү хаа. Тийм үү ямар дандаа шинээр нь хөргөлт хийдэг байхгүй. Алкохолнууд нь. За энэ тавьчих уу. Тэг баргаанууд хүнслүүд яасан. Чи яах. Танах чи захи тий. Танах чи бүр яг л дэлгүүр юм билээ шүү дээ. Хүнсээ цуглуулах амар. Манай аппликейшн байгаа вебсайт байгаа энэгээр та ингээл захиалч. Амар юм бэ. Энэ нөгөө маруучнууд нь гисээгүй байгаа шүү хаа. За. Аяг маяг захиалсан шүү дээ. Тий. Тэгээ нөгөө халуун дулаан барьдаг юм болохоор. Та тэгээ шөнөөр хаа захиалвал 24 долоо яддаг шүү дээ. Танах уу? Ариун мөр хамаахгүй. Яг л дэлгүүр гэсэн үг. Дорн данд аваал гэсэн үг. За баярлаа. За баярлалаа. Хүргэлтүү. Сая захиалга цуцсан та. Хоолой ч одоо авахгүй. Баггүй юу яриад байгаа юм. Та 4 цагийн өмнө хүргэлтэндээ гарлаа гэшэд одоо эрдэнэ яаж байгаа. Хөлцөөд ч би одоо авахгүй. Харин тийм ээ. Зүгтлээгүүл. Тэр бол тасархай залуу хэмжээгээ тэрхэд Мэг нааш ирж ирсэн чинь хүн гар өргөд. Таван шараар ихээр. Зааста зам дэлдууч гээд аваад ингэсэн чинь цаашаа хахна хүн үлээж орбиторыг нөгөө найз нь. Тэнгисээ хад нааш ирч тагцчихлаа. Хүргэлч 30 минут гэсэн чи одоо 4 цаг болж байна. За бид цуцсан хаа. Захан байж мэдээ. Энийг ахна ойрхон сүйд халаагаад аваад ирээ. Яах вэ? Бид нар одоо юм идэхгүй. Бид нар хоолундаа хийгээ идчихлээ. Одоо наа хөрцөө хоолорч бид нар яах юм бэ? Замын дүгжиж аим ахын ямар нисэлтэй нэстэй тийм үстэй. Та тэг хүргэлтийн чадхаараа л урд ирлээ мэдээ. Хүргэлтийн бол дундуур нөхөө. Одоо энэ хоолыг чи яах юм бэ? Юу яриад байгаа юм бэ? Таны буруу үстэй. За мэдээ. Ахын 5 хүүхэдтэй маа. Тэгэд нааш ямар сайндал одоо энэ хичээл сургууль 9 сарын нэг ахын санаа одоохон группт байдаг байхгүй одоо санаа орж гараалаа оюун бодол ерөөс ингэ эргэлдээд ерөөс ойрд нэг л биш байна. Манай нэг баг эмнэлэгт ягаад хэвтээд байгаа байхгүй. Тэгээ нэг хүн аваад газ зам онгорхоо ингээ нааш ирж ирсэн чинь замын бөглөнд яг орчлаа тэгээд одоо тий ямар юм бэ? Одоо энэ оол чинь ахынхан өдрийн цалин биш дээ чи өвдөө болно шүү дээ нэг. Өө наадах чинь тэгээд хаа бид нар идэхгүй сая бид нар хоолой гэдэг шүү дээ. Чиглэлт юм чинь нөө. Ахын даа гооч шүү дээ тхөө. Мэдээ жоох халаад ах нь ардаа амьдралд ах нь давуу хөлтөө. Гооч шүү дээ мэдээ өдөө хөтөө.
5 хүүхэд өсгөнө гэдэг чинь миний дөө. Монгол ямар үгүй анхан сая бүр нааша үтлэг үүж байгаа байхгүй юу? Хоолыг авчихсан миний дөө. За ерөөсө хөргөлтэй аавь. 2 өдөр миний хүүхдүүдийн заяа буйн түшиг миний дөө. Одоо би хаа бойнон дэлгэр. яг би хөргөлтэй авчлаа хаа. Гэхдээ дүүн сая гомдол мэдүүлсэн аахгүй юу? Танаа хөргөлт ингээд тэгээд танаа компанид. Юу вэ? Тэрийг яаж буцаах вэ? Тэр чинь буцахгүй шүү дээ. Тэр буцдаггүй юм уу? Чи ямар байлэр ямар гоожсон бацаа бочиж. Та ирэхгүй удаад байсан юм чинь би яах юм бэ? Тэгээ гомдол. Чи өөр хоол моолоо цагаалж идэх хийн гөлөг минь. Гараа алхах явна шүү дээ. Чи Яасан зовлон мэддгүй юм уу? Бацаа боч. Халах шиж юм хаа яагаад юу яриад байгаа юм бэ? Би гомдол мэдүүлсэг угаасаа та ирэхгүй удаа. наа хоолноос чи би 2 3 халдвахсан чи Ямар муу ёр юм. За өнөөдрийн хамтран ажилласан Захи байлаа. Захи аппликейшнийг та бүгд гар утсан дээрээ татаж 30,000 төгрөгнөөс дээш худалдаа авалтын бараа бүтээгдэхүүн. За ер нь дэлгүүрт байгаа бүхэл зүйлсийг гэртээ үнгүүгээр хөргүүлээ аваарай. Захи аппликейшныхаа давуу тал нь гэх юм бол 24 цагийн турш танаа гэрт хөргөлт хийх болон дээрэс нь Япон барааны дэлгүүр байгаа, Япон хүнснүүд байгаа. Цагаан эдээ өрөм тиймээс сүү цагаан бол шинээрээ байж идэг. Тэгээд жирэмсэн хөхүүл ажилтаа төрөлтөө эцэг эхчүүд памперс сүү одоо юу гэдгийг бүгдийг гэртээ хөргүүлээд авчихна гэсэн үг. За тэгээ манайхан Захи аппликейшнийг гар утсан дээрээ татаараа дээрэс нь ихэд MFTV гэдэг кодыг оруулаад 5,000 төгрөгийн хөнгөлөлт идлээрээ манайхан. Баярлалаа баяртай. Захи.